Та түрүүн яагаад надаас зугтаад байсан бэ? Пандгаараа тоглож байгаа байхгүй. <laughs> Танайхаас Өгийн нуур хэр хол вэ? Манайхаас хойшоогоо 10 км шороогоор яваад очино. Veo 3 дээр хөгжилтэй бичлэгнүүд хиймээр байдаг. Даанч англи хэл мэдэхгүй. Промптоо бичье гэхээр англи хэл байхгүй. За. Ер нь видео бүтээнэ гэдэг хэцүү юм байна дөө гэж бодож байгаа бол та яг энэ бодлоо яг одоо март. Учир нь өнөөдрийн бичлэгэн дээр би та нарт хэрхэн англи хэлгүй хүмүүс бүр монгол өгүүлбэрээ бичээд видео бүтээж тэрийг ашиглах талаар зааж өгөх болно. За тэгээ ганцхан промпт бичээд видео гаргах талаар биш. Хэрхэн гоё дүр бүтээгээд тухайн дүрээ маш олон видеонд ашиглах те дүрээ өөрчлөхгүйгээр олон видеонд ашиглах талаар зааж өгнө. Хэрхэн бас монгол текстийг өгөөд монгол промптоо яриулах талаар зааж өгөх болно. За тэгээд хэрхэн бас урт хэмжээний видео хийх талаар зааж өгөх болно. Эдгээр чадваруудыг та яг өнөөдрийн бичлэгэн дээр сурах болно. За тийм болохоор та хэд маань сувгаа дагаагүй байгаа бол яг одоо гараад сувгаа дагаад энэ бичлэг дээр лайкаа дараагүй бол лайкаа дарчихаарай. За тэгээд та хэд маань бас энэ бичлэгийг анх удаа үзэж байгаа бол буцаж гараад өмнөх part 1-ээ үзчихээрэй. Тэгвэл илүү арай ойлгомжтой болох байх. За тэгээд гол ажилдаа орцгооё. Хэдүүлээ өөрийн гэсэн дүр бүтээгээд за тэгээд тэр тухайн дүрээрээ хэдүүлээ 2 3 9 видео бүтээе өнөөдрийнхөө хичээлээр. За би ямар ч нэг ийм Pinterest рүү ороод нэг дүр авчлаа. Панданы дүр авцсан. За одоо яах вэ гэвэл ChatGPT рүү орж ирээд тухайн татаж авсан дүрээ ийш нь оруулаад ирнэ гэсэн үг. За та нар бол одоо нөгөө сармагчин байна уу, муур байна уу, тарвага байна уу те тэр яг тухайн дүрээ зургийг татаад авчих хэрэгтэй. За тэгснийхээ дараа яах вэ гэвэл хэдүүлээ ChatGPT рүү оруулж ирээд за зургаа өгөөд би энэ дүрийг Veo 3 дээр бичлэг дээрээ байнга ашиглах гэж байгаа. Чи надад маш нарийн сайн бичсэн дүрийн промпт бичээд өгөө гээд өгч чинь. За тэгээд хэдүүлээ ингээд үргэлжлүүлэх дарчих юм бол ChatGPT маань бид нарт тухайн дүрийн промптыг нь бичээд өгнө. ChatGPT бид нарт одоо тухайн дүрийн талаар одоо ингээд ерөнхийдөө бэлдээд өгчөж байгаа. За гол нь одоо хэдүүлээ дүрэн дээрээс бас задаргаа хийх ёстой. Бид нарт энэ дүрийнх нь яг энэ байнгын энэ одоо ерөнхийдөө промптыг бичээд өг гэхээр ChatGPT яадаг вэ гэвэл энэ дүрийн энэ хөдөлгөөнийх нь байрлал энэ тэрийг нь бас бичээд өгчдөг. Тэгэхээр энэ байрлал энэ тэр нь бол бид нарт угаасаа хэрэггүй. Тийм учраас яах вэ гэвэл тухайн энэ character-ийн prompt-ыг та бүхэн орчуулах хийх ёстой. Одоо энийг copy-дэж аваад тухайн промптоо copy хийж аваад ард нь орчуул гэдэг үг нэмж өгөөд за нэг ёсондоо монгол руу орчуул гээд ингээд монгол руу хөрвүүлээд гаргаад ирнэ гэсэн үг. За энэ үед нь бол хэдүүлээ яах вэ гэвэл тухайн дүрийн одоо хувцаслалт болон дүрийнхээ тодорхой хэсгүүдийг л авах хэрэгтэй. Тэрнээс бусад өөр юмнууд нь бол ерөөсөө хэрэггүй. Гарын хөдөлгөөн мөдөлгөөн дүр болгон дээр нэг гарын хөдөлгөөнөөр бол ажиллана гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ энэ чинээсээ хамгийн чухал зүйл нь яг дүртэйгээ холбоотой зүйлсийг л тэмдэглээд авчна гэсэн үг. За маш бодит мэт харагдах 3D за энийг нь авчиж болно. Бөөрхийн өнгөнд илэрхий нүдтэй гэж байна те. За панда за энэхний энэ хоёр юуг нь авчи. Энэ хэрэгтэй. За тэгээд панда маань хөгжилтэй найрсаг байлаа боловч хүчтэй өөртөө итгэлтэй харагдана тэр бэр. За энэ хувцаслалтыг нь авчи те. За бид нар нөгөө дүрээ байнга нэг дүр дээр авч явах байгаа учраас бид нарт бас хувцаслалт нь хэрэгтэй. За энийг та хэд маань энэ дээрээсээ англи өгүүлбэрээсээ шууд ингээд авчин шүү. Энэ л бид нарт хэрэгтэй. Дандаа англиар. Нэг авцсан байхад та одоо ерөнхийдөө хадгалаад авчин. Тэгээд дараа дараагийнхаа юмнууд дээр бол одоо энэ тухайн character ашиглаа явчихна гэсэн үг. Гарын хөдөлгөөн мөдөлгөөн хөлний хөдөлгөөн энэ тэрийг нь гас чинь тэд нар нь бол бид нарт хэрэггүй. За панда байрлал их зурагчид 50 зогсон боловч үйлдэл хийх бэлэн мэт ихэвчлэн гараа цээжиндээ эсвэл өөртөө итгэлтэйгээр зогсдог. За энэ хэсэг бол бид нарт ерөөсөө хэрэггүй. За дүр за энэ хэсгийг авчээ. За тэгээд гарных нь хөдөлгөөн энэ тэрийг нь бол гасаад за ер нь бол манай одоо цаашид ашиглах character-ын одоо prompt нь бэлэн болчлаа гэсэн үг. За энэ нь болохоор ерөнхийдөө панданы маань гаднах дүр төрх хувцаслалт нь байгаа тий. Тэгэхээр энийг бол хэдүүлээ зүгээр ингээд ChatGPT-г ашиглаад промптыг гаргуулад авсан. За одоо энэ бол бидний ингээ хадгалчнаа. За энийг хэдүүлээ panda character гэж тий. За энэ бол одоо бидний одоо нэг дүрээр маш олон видеонд ашиглах character дүр байгаа ерөнхийдөө. За энийг бол цаашид байнга ашиглаад явна. За одоо яах вэ гэвэл хэдүүлээ дүрээ авцсан. Тийм учраас Veo 3 руугаа ороод өнөөдрийнхөө бичлэгээр бол би та нарт текстээс хэрхэн видео сайн бүтээж чаддаг болох талаар нь зааж өгөх болно. Тэгээд зурагнаас видео болгох энэ тэрийгээ бол дараагийн одоо видеон дээр бол заах болно. Тэгэхээр та хэд маань хэрвээ зурагнаас одоо видео болгохыг үзэхийг хүсэж байгаа бол бүгд энэ бичлэгнийхээ коммент сэтгэгдэл хэсэгт сэтгэгдлээ бичээрэй. Тэ. За хэдүүлээ бол өнөөдөр зүгээр текстээс видео бүтээх талаар сураад авчээ. За бид нарт бол одоо character-ын маань дүр нь бол бэлэн болцсон байгаа. За одоо яах вэ гэвэл хэдүүлээ Veo 3 дээр prompt бичье. За ChatGPT дээр орж ирээд бид нар бол нэг олон юм хийгээд шаардлага байхгүй. Та хэд маань зүгээр энийгээ байнга ингээ copy paste гээд л ашиглаа явчихна. За, character гэж байгаа өөрсдийнхөө саяны энэ character copy хийгээд энэ рүүгээ оруулаад ирнэ. За, character-ыг бол нэг та бүхэн өөрчлөх шаардлагагүй. А нэг одоо зөвхөн панданыхаа дүрээр л орлон видеонд ашиглах гэж байгаа бол энэ character байнга аваад ашиглаад явна гэсэн үг. За, одоо хэдүүлээ энд нь өгөгдлөө өгөх хэвээр. За, ингээ оруулчих. За, хэдүүлээ одоо prompt бичье. За, энэ бичих prompt дээр яг юу юу байх хэвээр вэ гэвэл та одоо жишээ нь пандагаараа яг юу хийлгэмээр байна те. Тэрийг энэ дээр тодорхой бичиж өгөх хэвээр. Панданы ойр орчимд яг юу байх юм те. Тэрийгээ тодорхой бичиж өгөх хэвээр. Панда маань яг юуны талаар ярих юм. Тэрийгээ энэ V3 дээр prompt бич гэдгийнхээ араас бичиж өгнө гэсэн үг. За, одоо хэдүүлээ prompt бичье. За, би энэ чи prompt биччихлээ. За, одоо та нарт уншиж үзүүлье. Монголын уудам тал нутагт хөгшин эрэгтэй настай хүнтэй панда маань яриад сууж байна. Панда та түрүүн яагаад надаас зугтаад байгаа юм бэ гэж асуулт асууна. Хөгшин эрэгтэй пандагаараа тоглож байгаа байхгүй юу гэж хоорондоо ярилцаж сууна гээд өгөгдөл өгчлөө. Тэгэхээр хүний ярих гэж байгаа текст. За, жишээ нь одоо би энэ видео дээр хоёр дүр байна те. Панда болон хөгшин эрэгтэй гээд хоёр дүр байна. За, панда ярих гэж байгаа бол панда гэж тэмдэглээд тэгээд ийм ярих текстийг заавал ингэж хашилтанд оруулж өгөх ёстой. За, хөгшин эрэгтэй дээр болохоор хөгшин эрэгтэй гэж тодотгоод одоо хөгшин эрэгтэй юмаа ярих чинь шүү дээ, тий. Ярих юмыг нь заавал ийм тэмдэгтээр хоёр талд нь хашиж өгөх ёстой. За, ингэсэн үед бол видеон дээр чинь эрэгтэй болон панда хоёр ярина гэсэн үг. За, тэгээд энэ дээрээ нэмээд энэ хоорондоо ярилцаж сууна гэдэг юм уу? Одоо панда юм ярьж байгаа бол панда хэлнэ гэдэг өгөгдлийг ард нь бас нэмээд өгчвөл их зүгээр байдаг. За, тэгээд энэ дээр хэрвээ танд илүү одоо нэмэх дүрс байх юм бол цаана нь Монгол гэр тэ адуу мал харагдах ёстой гэж. За, би энэ дээр хэдүүлээ нэмчихье угаасаа. За, ард нь Монгол гэр харагдана гээд нэмээд өгчлөө. За, тэгээд энэний араас яах вэ гэвэл бидний нөгөө панданы дүр маань орж ирэх ёстой. Нэг ёсондоо би одоо цаашид энэ панданы дүрээр олон видео хийх гэж байгаа учраас панданыхаа дүрийг оруулж ирэх ёстой. Хэрвээ таны одоо оруулах гэж байгаа эрэгтэй хөгшин эрэгтэй хүн чинь бас яг нэг дүртэй байлгахыг хүсвэл тухайн одоо энэ дээр эрэгтэй хүнийхээ зургийг бас prompt болгон бичиж аваад энэн дээрээ одоо эрэгтэй хүн гэж байгаад character эрэгтэй хүний character гэж байгаад дээр нь бас нэмээд өгчөж болно. Тэгвэл character-ууд чинь яг адилхан видеонд ашиглагдаад явна гэсэн үг. За, бичлэгийн prompt маань одоо бэлэн болсон байна. За, хэдүүлээ энийг ингээд copy хийгээд за хэдүүлээ энийг copy-дэж аваад энийг та хэд маань бас энэ яг энэ нөгөө V3 дээр оруулж ирээд гаргуулахдаа энийг бас жоохон өөрчилчихөж болно. Хэрвээ таалагдахгүй байвал та түрүүн яагаад надаас зугтаад байсан бэ гэвэл ингээд засаад оруулчих хэрэгтэй. За, тэгээд энэ prompt-ыг одоо яг яриулж байгаа үед ярьж байгаа тохиолдолд 2 3 зүйлийг анхаарах ёстой. Нэгт тоо байж болохгүй. Тоо байх юм бол таны тоог уншихгүй гэсэн үг. Яг өөр өгөгдлүүдээр бол уншуулж болдог. Гэхдээ миний өнөөдрийн энэ зааж байгаа өгөгдөл дээр болохоор та хэдэд одоо илүү амар байх болов уу гэдэг үүднээс хамгийн амархан аргаар нь бол зааж байгаа. Тэгэхээр энэ өгөгдөл дээр тоо байх шаардлагагүй. Тоо байх юм бол таны тоог уншихгүй гэсэн үг. За, жишээ нь одоо энэ таны энэ ярих текстэн дунд нэгийн тоо байх юм бол та тэрийгээ нэг гээд монголоор бичнэ гэсэн үг. А хэрвээ нь одоо англи үг байлаа штэ тий. Жишээ нь би одоо hand гэдэг үг байна тий. Hand гэдэг үгийг англиар нь зүгээр ингээд энэ текстэн дундаа hand гээд оруулчих юм бол энийг одоо монголоор ярихад алдаа заана гэсэн үг. Тэгэхээр энийг яаж гаргах вэ гэвэл ер нь бол ингээд бичих хэрэгтэй англи үгнүүдээ. Яг аялгаар нь. Тэгвэл ерөнхийдөө таны одоо үгийг чинь ойлгоод уншаад гаргана гэсэн үг. За, хэдүүлээ шууд видеог гаргая. Бидний бичлэг маань бэлэн болсон маань хэдүүлээ хамтдаа үзэцгээе. Та түрүүн яагаад надаас зугтаад байсан бэ? Пандагаараа тоглож байгаа байхгүй. За, тэгээд энэ дээр бас нэг юм юу орж ирсэн байна те. За, одоо хэдүүлээ дахиад Яагаад надаас зугтаад байсан бэ? Панданы ерөнхийдөө яриа нь бол их цэвэрхэн явчихж чинь те. Пандагаараа тоглож За, пандагаараа гэдэг үг маань жоохон эвгүй орсон байна те. Тэгэхээр энийг одоо яг засъя гэх юм бол та нар одоо энд prompt дээрээ пандагаараа гэж орж ирээд байна шүү дээ. Тэгвэл энийг панда гээд хоёр а-тай бичээд өгнө гэсэн үг. Ерөнхийдөө өгөгдлөөр панда, пандагаараа тоглож байгаа байхгүй юу гэдэг ч юм уу те. Тэгээд нэг а-тай орчингууд пандагаараа гэдэг шүү дээ те эрэгтэй. байгаа байхгүй. Пандагаараа тоглож байгаа байхгүй. Тэр ерөнхийдөө энэ ярих байгаа текстээ л яг шууд өөрөө уншаал аялгад чинь яг яаж бичвэл шууд гоё цэвэрхэн уншиж болох нь уу те яг тэрүүгээрээ л биччихнэ. Зөвхөн ярих текстээ. А бусд нь бол ерөөсөө хамаагүй шүү за. За, хэдүүлээ тэгээ ард нь Монгол гэр гэсэн чинь Монгол гэр маань ороод ирсэн байна. За, ерөнхийдөө бол видеогоо гаргахдаа бол ингээд гаргачихнаа. За, одоо хэрхэн видеогоо жоохон урт болгох талаар зааж өгье. За, бид нар видеогоо одоо хоёр төрлөөр урт болгож болно. Би түрүү бичлэг эхлэхдээ хэлж байсан те, хэрхэн урт хэмжээний видео бүтээж сурах вэ гэдэг. Дээр нь тухайн ямар нэгэн дүрсийг нэмж оруулж видео засах тохиолдолд бол зүгээр бичлэгээ татаж авч байгаад энэ дээрээсээ шууд хэдүүлээ screenshot хийж аваад шууд бичлэгнийхээ зургийг нэг ёсондоо screenshot хийж штэ тий. Screenshot хийж авсан тухайн зургаа ингээд одоо илүү дутуу юм хасаж байгаад тухайн нөгөө дүр объектоо оруулж ирээд ChatGPT-гээр ч юм уу аль эсвэл Photoshop гэж зураг засдаг маш олон програмууд байгаа тий. Тэднэрээр засаж одоо тухайн зургаа жоохон өөрчлөх юм байвал тухайн зургийнхаа өгөгдлийг өөрчлөөд өгчнө. Тухайн зургийнхаа өгөгдлийг одоо энэ дээр нэмж оруулж ирдэг ч юм уу те. За, тэрнийхээ дараа одоо нөгөө зураг бүтээхээрээ үргэлжлүүлээд ашиглаад явж болно. За, эсвэл шууд энэ дээрээсээ үргэлжлүүлээд яг энэнийхээ одоо яг аль хэсгээс нь хамаагүй аваад тухайн яг энэ байрлалаас нь үргэлжлүүлээд явъя гэх юм бол энэ дээрээсээ үргэлжлүүлээд явчихаж болно. За, ингэхийн тулд хэдүүлээ edit to scene гэдэг хэсгийг дарна. За, энэ дээр нь хэдүүлээ switch гэдгийг нь дараад үргэлжлүүлчихнэ. За, тэгэнгүүт одоо энд ингээд нэг ийм хэсэг гараад ирж байгаа. За, одоо энэ дээрээсээ яаж хэдүүлээ тухайн видеоныхаа тодорхой хэсгийг авч үргэлжлүүлэх вэ гэвэл энэ видеон дээр маань одоо дүрүүд маань энэ хоёр хүн маань нэг хөдөлгөөн хийхгүй гар толгойн хөдөлгөөн хийж байна те. За, магадгүй нэг уулны наан цаана гаргадаг ч юм уу те. Тухайн одоо видеоны чинь видеон дээр яг тодорхой дүрсийг нь та авахдаа яаж авах вэ гэвэл энэ доод талынх нь энэ дээр дараад тухайн одоо яг энэ хэсгээс үргэлжлүүлье гэдэг хэсэг дээрээ энийгээ очиж тааруулчихна. Нэг одоо шууд нөгөө зургаа засахгүйгээр яг энэ видеон дээр байгаа зургаа шууд ашиглаад үргэлжлүүлээд видео гаргах тохиолдолд энийг ашиглана шүү. А зураг засна гэж асуугаад байгаа хүмүүс бол та бүхэн эхлээд бичлэгээ татаж авна. Бичлэгээ татаж аваад тэгээд зургаа засна. А би бол зүгээр энэ бичлэгэн дээрээсээ үргэлжлүүлэх гэж байгаа учраас энэ үйлдлийг хийж байгаа шүү. За, яг аль хэсгийг нь одоо авмаар байна те. За, энэ хэсгийг авлаа. Энэ хоёр дүр маань хоёулаа наашаа харчихсан байна. Их гоё харагдаж байна те. Тэгэхээр хэдүүлээ энэ хэсгийг нь авахын тулд энэ дээд талынх нэмэх тэмдгэн дээр нь очингуут одоо ийм сонголт та бүхэнд угаасаа гараад ирнэ. Save frame as гэдэг. Тэгэхээр энэ дээр нь одоо хэдүүлээ дараад яадаг вэ гэвэл саяны яг миний нөгөө нэг сумаар очиж тааруулсан зураг маань бидний одоо энэ нөгөө зураг өгөөд ашигладаг дотор хадгалагдчихдаг байгаа. Тэгэхээр хэдүүлээ энэ дээрээс нь шууд тухайн зургаа сонгоод тэгээ энэ дээрээ одоо промптоо бичээд ахиад гаргуулж болно гэсэн үг. За, энэ хоёрыг одоо жишээ нь одоо үргэлжлүүлээд энэ дүрээрээ үргэлжлүүлье те. За, одоо энэ дээр юуг нь өөрчлөх вэ гэвэл энэ дээр бол одоо Монголын уудам талын нутагт хөгшин иргэдтэй панда маань хүнтэй яриад сууж байна гэдгийг бол үлдээчихнэ. Зөвхөн панда өвгөн хоёрын хоорондоо харилцсан хэсгийг нь устгаад ч гэж те энэ дээр нь шууд хэдүүлээ нэмээд оруулчихъя. За, би өгөгдлөө биччихлээ. За, панда маань танайхаас Өгийн нуур хэр хол вэ гэж асууна. За, хөгшин настай эрэгтэй хүн манайхаас хойшоо 10 км шороогоор яваад очно гэж хариулна. Тэгэхээр энэ дээр та бүхэн анзаарч байгаа бол 10 гэдгийг энэ тоогоор бичээгүй ингээд монголоор бичсэн байна те. За, тэгээд ард нь Монгол гэр харагдана гэдгийг бол өөрчлөх шаардлага байхгүй. Яагаад гэвэл бидний нөгөө бүтээх гэж байгаа видеон дээр маань гэр маань байж байх учраас за хэдүүлээ энэ өгөгдлөө өглөө үргэлжлүүлэх дарчээ. За, бичлэг маань бэлэн болсон байна. За, хэдүүлээ хамтдаа үзье. Танайхаас Өгийн нуур хэр хол вэ? Манайхаас хойшоогоо 10 км шороогоор яваад очино. За, ийм болсон байна. За, одоо хэдүүлээ энэ бичлэгнүүдэд татаад авчээ. Бичлэгний маань зарим хэсэгт нэг жоохон өөр юм ороод иртээ. Эхлэхдээ ийм жоохон гадаад мадаадаар яриад ороод ирсэн байна тийм үү. За, хэдүүлээ энийг бол одоо дор нь засна. За, энийг одоо хэдүүлээ засахдаа болохоор CapCut руу орж ирж байгаад саяныхаа хоёр бичлэгийг хоёуланг нь ингээд оруулаад ирнэ. За, ер нь бол та цуврал бичлэг хийж байгаа бол CapCut-ыг угаасаа ашиглана. CapCut бол одоо видео editing аппликейшн байгаа. Үнэгүй ашиглана. За, энэ эхнийхээ хэсгийг урт нь оруул. Түрүү яагаад надаас зугтаад байсан бэ? Пандгаараа тоглож байгаа байхгүй. За, энэ хэсгийг нь бас арилгачихъя. За, одоо үзэцгээе. Яагаад надаас зугтаад байсан бэ? Пандгаараа тоглож байгаа байхгүй. Танайхаас Өгийн нуур хэр хол вэ? Манайхаас хойшоогоо 10 км шороогоор яваад очино. За, ийм бичлэг болсон байна. За, тэгээд та хэдтэй хэлэхэд манай дараагийн одоо орох бичлэг болгон дээр та хэдийн асуултын хариултанд тулгуурлан би шинэ хичээлүүдийг гаргана гэж бодож байгаа. За, жишээ нь одоо энэ Veo 3 дээрх part 3 дээр та бүхний асуусан асуултууд чинь хариулаад тэгэнгээ одоо шинэ бичлэг болгож оруулна гэсэн бодолтой байгаа. Тэгэхээр таны асуулт дараагийн бичлэгийн сэдэв нь ч болох боломжтой байгаа. Тэгэхээр коммент хэсэгт бүгдөөрөө одоо асуухыг хүссэн асуултуудаа бол бичиж үлдээгээрэй. Хэрв та хиймэл оюун ухааныг ашиглаж одоо илүү их зүйлс сурж ажил амьдралдаа хиймэл оюун ухааныг хэрэглэхийг хүсэж байвал яг одоо манай YouTube сувгийг. Subscribe хийгээрэй. Ингэснээр та манай дараа дараагийн орох хиймэл оюун ухаантай холбоотой хичээлүүдийг бол цаг алдалгүй үзэх боломжтой болно. За, тэгээд энэхүү бичлэг таалагдсан бол бүгдөөрөө сайхан нэрэн гарахаас өмнө лайк дараад гараарай. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай, guys.